За сайн байна уу? За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За мөн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэнд хүргэе. Баярын мэнд хүргэе. За баярын мэнд. Баярын мэнд. Бүх эмэгтэйчүүдэд баярын мэнд хүргэе. За тэгэхээр энэ чинь үүх түүх нь болохоор юу гэлээ? Үүх түүх нь одоо өнөөдөр бол олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн 108 жилийн баярын өдөр тохиож байгаа. Хамгийн анхны санаачлагч нь бол Герман эмэгтэй Клара Зеткин гэж эмэгтэй байсан. Тэгвэл мөн үүнээс хойш 108 жил. 1975 онд бол нэгдсэн үндэсний байгууллага албан ёсоор олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр буюу эмэгтэйчүүдийн жилийг тэмдэглэж ахаар албан ёсоор тунхагласан байгаа. Манай улсад бол 1992 онд олон нийтийн албан ёсны тэмдэглэлт амралттай баярын өдөр болж хуулиараа баталсан. Ийм өдөр байна. Угаасаа яар амардаг штэ. Юу ийдэг вэ? Хоёр яаж баярлдаг вэ? Гэртэл хоол хийгээл. Гэтэл гэхдээ хүүхдүүдээс нөгөө цэцэгтэй цаасаа аваад, цахигаа аваад, хөрөөсөө цэцгээ аваад тэгэл хоолоо хийлгэж идэв. Заримдаа тоглолт үзээд тэгээд хаяа ээжигээ баярлуулдаг. Ер нь бол ээжигээ баярлуулах ингээд тэглэгээ авах. Тэглэгээ авах. Охтууд алга ээжигээ баярлуулж байгаа тийм. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлэгт бол хүндтэй хоёр гайхалтай бол бүсгүйг бол бид бүхэн нэвтрүүлэгтээ урьсан байгаа. За ингээд ямар зочин байгаа бол за зочдоо яг одоо танилцуулъя. За ингээд өнөөдрийн манай олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн тусгай дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Хүндтэй зочноо танилцуулъя. Монгол Улсын гавьяа жижигчин, нэгдсэн үндэсний байгууллагын элч дуучин Т.Ариунаа эгч маань хүлцээрсэн байна. Сайн байна уу? Танд баярын мэнд хүргэе. Сайн байна. сайн байцгаана. Баярын мэнд хүргэе. За урлагийн хүмүүс бол мэдээж баяр болоод ирэхээр тун завгүй байдаг шүү дээ. Гэхдээ би ер нь тэгж боддог шүү дээ. Ер нь эмэгтэй хүн орчлон ертөнцийг нуруунд дээрээ үрээд гэр бүлээ нуруунд дээрээ үрээд явдгаа гэж нэг сайхан үг байдаг тийм. Тэрнтэй адилхан бүгдийг нэг дор зохицуулдгаараа эмэгтэй хүн тэрүүгээрээ их тийм одоо энгийн мөртлөөсөө авах уу гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр бүгдийг зохицуулж явна. Тоглолтондоо ч орлоо. Гэр бүлийнхэнтэй ч сайхан өр хүүхдтэй эр нөхөртөө цагаа гаргалаа. Тэгээ одоо ингээл 8-ны өдөр өглөө босоод эр нөхөр өр хүүхдүүд маань ээжидээ баяраа хүргээл тэгэл энэ телевизийнхаа ярилцлагандаа наашаага гүйж ирлээ те. Тэгээ бүгдийг нэг дор зохицуулж ин гэдэг нь шүү дээ те бид нар. Танд яг одоо энэ сайхан баярын өдрүүдээр хамгийн одоо дурсамжтай үлдсэн ямар бэлэг байдаг вэ? Мартагдчихвээ. Гэхдээ бид нар арай жоохон ингээд нэг 25-та 26-та байхдаа нэм гоё одоо нэг эд материалтай холбоотой бэлэг харахаар их баярлдаг. Тэгээ надад тэр байхгүй болохоор одоо энийг маань өчлөөч гэдэг юм уу те. Зүгээр одоо бол хүнд бол сэтгэлийн л бэлэг те. Сэтгэлээсээ нэг сайхан үг хэлж эсвэл за миний хайртай өнөөдөр ингээд ингэж чинь хүү маань жижигхэн зурвсхан захиа бичээд орж ирэхэд л нулимс ойрхон болно гэдэг шиг те. Тэгээ юм болгон ойрхон болдог юм байна. Тэгэхээр энэ би юу гэж энийг бодож байна гэхээр энэ маань нулимс ойрхон болж ийн гэхээр юу гэсэн үг вэ гэхээр хүн илүү амьдралтай үнэнтэй ойрхон болоод ирэхээр хүний нулимс илүү ойрхон болдгийм болов уу гэж боддог. Тэгэхээр тийм жаахан юмд ч гэсэн бид нар баярлж шээ. Тэ? Тэгэхээр залуу насанд инээд ойрхон, нас яваад ирэхээр нулимс ойрхон гэж нэг ус үг хэлээд шүү. Гой бага насныхаа гой дурсамжаас бас яриач. Одоо ингээд дандаа л гой ээжүүд байна тий. Мөн ээж болсон түүхээс танаас ч юм асуух юм зөндөө байна. Араараасаа л ундарч гарч ирэх. Түүх гэх юм бол их инээдтэй. Би хүүгээ дөнгөж төрүүлчихэд кисраа дорсон байхгүй юу. Тэгээ уг нь бол төрсөн хүн лөө найз нөхдүүд нь ярих хэрэгтэй тийм үү. Тэгэж нөгөө Ариунаагаа яасан гэж төрөнгөтэй гар утсаарсан найз нь дөнгөж сая төрчихлөө. Бүгдээр нэрээ. Тэгсэн чинь манай найз нөгөө бүсгүнээ цаваа хөтлөгч цаваа маань ирсэн гадаа байсан. Бас нэлээд олон найзууд маань ирсэн цаваа. Минийхөө уцаа тасал тий. Чи ярьдгүй бид нар ярьж баяр хүрдэг байхгүй гэж. Тэгээ нэг тиймэрхүү одоо хайшиг хувь хүний онцлогтой холбоотой юм уу? Өөрийгөө би бодохоргүй нэрээ би ягаад төрүүлээ ярьсан болоо тий. Чи найзууд ярих хэвээр шиг хүн тийм гоё гинэн цайлган тэгээд нэг юм одоо би чи 33 та даах төрж илаа. Бас орой төрөл. Маш орой төрөл тий. Тэгэхээр орой төрсөн болооч тэр юм уу тийм их одоо сэтгэл хөдлөлд бас тухайн үед автаж тийм ухамсаргүйгээр гяс найзууд руугаа ярьж штэ тий. Тэр гоё мэдээгээ тулах гэж штэ тий. Юу нэг тийм хэмжилтэй болж ирсэн. Мэдээж төрсөн гэснээс одоо төрөөл өөрөө байрсан байдаг. Яг та өөрөө тэр анхны сэтгэлийн орсон ээж болох.
Үгүй ээжээ хүн хамгийн түрүүнд юу боддог юм бэ гэж би тухайн үедээ бол за хүүхэд маань эрүүл байгаасаа л гэж боддог юм бэл. За хүүхэд маань эрүүл байгаасаа, бүх юм нь бүрэн бүтэн байгаасаа гэд тэмч маань гаргаа за хүүхдтэй эрүүл бүх юм бүрэн бүтэн гэл тэгэнгүүт нь хүүгийн маань хөл ингээд майжиг болсон байхгүй. Тэгээ их хүн чинь хөөх ямар майжиг болсон. Аав нь ерөөхдөө нэг юм жоохон манай нөхөр чинь нэг хагас зэрэг юм жоохон юм юу ч майжиг доо. Тэгээ би миний хөө тэр төшөө хөлтэй гараасаа гэж би бодчихсон. Тэгсэн чинь хөө маань ингээ хөлнөө хөөрхөн ингэсэн өө майжиг хөлтэй. Аавгаа дөрөөдсөн байна гэд. Тэгтээ тэрийг би үлгийдөөд тэг хүүхдийг сайн арчилсны үдд манай хүүхд шиг одоо тэр төшөөлдөг байхгүй. Тэгэхээр бас тэгж бодож болдоггүй юм байлаа. Яагаад үлгийддэг вэ гэд ингээ бодохоор тэр чин бидний дээр үед хүүхэд байхад дандаа үлгийддэг тийм ээ. Тэр чин хүүхдийн цэх нуруу бас янз бүрийн холбоотой байсан байл гэж боддог. Тэр үлгийдэг чинь бас их том ухаан явж байгаа гэсэн шүү дээ. Тийм Монгол ухаан тийм ээ. Тэр булчин шүрмсийг бас ингэ хөгжүүлдэг гэж хэлээ шүү. Тийм ээ. Хөвгүүд өсгөнө гэдэг чинь ариуныг чинь ер нь хэцүү юм шүү. Тэ монголчууд хөвгүүдийг өсгөх их том ухаан байдаг. Октыг яаж өсгөх үү гэд тусдаа том юмнууд л. Одоо бид нар заримдаа үр хөвгтүүдтэйгээ бид нар одоо яг энэ үед нь яаж хэлэх вүлээ гэд залуу ээж нар болохоор ингээд нэг юм паникнд ордог те. Нэг тийм үеуд бас бид нар тохиолддог шүү. Танах охин уу? Хүүтэй ч охинтой ч. Хүүн хэдтэй? 5 настай. Одоо яг эд нөгөө өөрийнхоороо байдаг те. Тэгээд нэг ингээд бүх юмыг ингээд ингэдэг гэж ойлгохгүй. Чимхэд ч ойлгохгүй юм бүр би яах вэ мэдгүй. Танаа хэд хүүтэй? Би одоо 3 хүүтэй. 2 том нь охин, бага нь хүү. Тэгээд нөгөө охин шигээ сансан чи хүү гарч ирээл байхгүй. Өчрийн бол өөр байгаахгүй тий. Шал өөр байгаа. Тэгээд танаа чи 2 хүү 4. Өө тэгвэл туршлагатай ээж байна тийм ээ. Бас хүүхдийн дунд өссөн ээж. Би бол 3 хүүхдийн дунд байдаг тий. Одоо нөхөрөөгөө бас хүүхдэд оруулчихжээ шүү дээ. Ирчүүд маань их тийм сайхан Монгол ирчүүд бол тийм алсыг хардаг, ер нь ирхэн тийм тий. Алсыг хардаг, уян хатан, ер нь юмыг нэг юм хүлээцтэй, төвчээртэй байдаг Монгол ирчүүдийн нэг уужин ухаан Монгол ирхэн болгонд байдаг байх гэж боддог. А гэтээ манай 2 хүүг би ингээ харахад хоёулаа өөрөө тэр чинь тийм ээ. Нөгөө биеийг нь төрүүлсэн ч ухааныг нь төрүүлэхгүй гэдэг шиг. Тэгэхээр би бол яг ингээд өөрийнхөө туршлагаас харахад хөвгүүдийг яг өөрөөр нээлттэй. Нээлттэй гэдэг маань эрхчлөөг нь яг өөрт нь өгөөд эрхчлөөтэй гэдэг маань эрхчлөөтэйгээд би эрхчлөөтэй гээл тэнд дуртай газар очиод тэнд дуртай хүмүүстэйгээ найзлаад ч гэдэг юм уу те тэр эрхчлөө биш. Сэтгэлийн хувьд тийм үү аюун санааны хувьд бид нар эрхчлөөг нь өгч явах хэрэгтэй юм байна гэж би харж байна. Эхлээд би яг өөрийнхоороо би тийм сурч байсан, би тийм байх хэвээр, ийм байх хэвээр, өглөө заавал тийм хоол идэх хэвээр ч гэдэг юм уу. За мэдээж ээжийн нэг тийм үр хөвгтүүдтэй одоо танин мэдхүн одоо хоолны талаарх тийм ээ хорвоо ертөнцийн талаарх тэр танин мэдхүн ухааныг их хүн л өгдөг штэ тийм ээ. Тэр имийг бид нар өгдөг. А гэхдээ явцын дунд бид нар хүүхдэд томрохт нь чи 16 хүрчлээ тэгэж болохгүй, ингэж болохгүй гэд бүх имийг бид нар хориод эхэлждэг. Тэгэхээр хүүхдүүдийг хорих тусам хүүгүүд яах вэ? Тэр хүүхд өөрөөрөө сэтгэхэ болчдөг юм байна гэж би харсан. Тэр хүүхдийг сэтгэх тэр хүн өөрийнхоороо бодож байгаа тэр бүх юмыг бид нар өгөхгүй өөрт нь эрхчлөөг нь өгөхгүй болохоор хүүхэд илүү хаалттай дотгошоо болдго юм байлээ. Тэгээд би сүүлд нэг хүүтэйгээ би одоо манай баг хүү 19 хүрлээ. Том хүү маань одоо 25 таа шүү дээ. Тэгээ ингээ хүүхдтэйгээ ярилцаад ирэхээр ээжээ би тэрийг мэднэ. Одоо тэр муу юм чинь тийм гэдгийг би мэднэ. Тэр харилцаан дээр ийм юм байх хэрэгтэй гэдгийг биднээс илүү ухаантай мэдж байна. Биднээс илүү юмыг тэд нар мэдж байна, таньж байна, ойлгосон байна тийм ээ. Тэгэхээр бид нар тэр бие сэтгэлийн хувьд бид нар ямар нэг хүлээсийг их хүн болохгүй, бүтэхгүй, тэгчвэдэ, ингэчвэдэ гэж ямар нэг хүлээсийг ихчүүд өөрсдөө бий болгож өгөөд идэх юм байна гэж би ойлгосон. Болроо тэр зүг үү? Чиний одоо ч өөрөө 2 хүүгийн дунд өсөж байгаа аль болохоор бид нар те ингээл чангалаад байвал за эдрийг чангалах ёстой 90 хүүхд бос одоо томрох тусмаа 90 хүүхдүүдтэй ингээд ингэдэг шүү гэж хэцүү болдог шүү гэдэг тэр үгээр бид нар дандаа үр хүүхдүүдийн өөрсдөө сэтгэлдээ бүтээгээд байна. Тэр бол зөвхөн бидний л харж байгаа үнцэг болохоос биш хүүхэд маань тэр өнцгөөс хардаггүй юм байлээ. Тэгэхээр тэр ертөнцийг нь бид нар маш сайн хүндэтгэж ойлгож тэгж харцах хэрэгтэй. Би одоо хүүхдүүдтэйгээ минийхөө за ээж нь чамд хэлсэн минийхөө те хамгийн гол нь сонор, соргог, сэргэг те альва юмд тэмээ чи
ээж нь чам зөндөө ол юмыг анхааруулсан байгаа. Тэгэхээр минийхөө тэр болгоныг өөрөө мэдж байгаа учраас ээж нь одоо нэг их өглөхгүй баймаар байна. Минийх одоо 18 наснд хүрсэн ир хүн тийм ээ. Одоо том ах нь бол 25 хүрсэн. Хуулийн хүрээнд бид нар өөрсдөө хариуцлага хүлээх чадвартай. Амьдралынхаа хариуцлагыг хүлээх чадвартай ийм хүүхдүүдэд бид нар чи ингэдэг гэдэг тэр хүүхд ямар ч чиг зүггүй болж мэдээж чиг зүгийг нь өгөх хэрэгтэй бид нар тэгтээ тэдний оюун санааны эрхчлөөнд сэтгэлийн эрхчлөөнд бид нар ямар нэгэн хүчирхийллийг хийж болохгүй юм байна гэж бодсон. Халдахгүй эрхчлөөтэй байх. Өнөөдөр за би бас нэг яг энэ дээр ярьсан нэг юм ярих гэж бодож байна. Өнөөдөр бид нар те хүчирхийлэлгүй их орон бай. Тийм ээ гэл ингээд хүн болгон лоозон байгаад те хүн болгон ингээд байна. Гэтэл бид нар гэртээ хүчирхийлэлгүй байж чаддаг билүү? Энийг бид нар эхчүүд эргээд бодох цаг болсон. Бид нар үгээр хүчирхийлдэг тийм үү? Бодлороо хүчирхийлдэг тийм ээ? Үйлдэлээрээ бид нар ямар нэг хүчирхийллийг хийж идэг. Эхчүүд л нөгөө тийм дугаар дайрдаг, ууралдаг тийм ээ. Тэгэл заримдаа уймраа ээж болно, заримдаа дарангуулагч ээж болцсон байна тийм ээ. Заримдаа учиргүй хайртай ээж болцсон байдаг тийм ээ. Тэгэхээр энэ бүх юмыг эцгээс биш, ихэнхдээ голдуу ихээс гардаг шүү. Энийг та нар бас маш сайн өөрсдөө ажиллаж байгаараа. Тэгэхээр бид хүчирхийлэлгүйгээд байдаг гэтэл тэр гэрэл хүчирхийлэлгүй байгаа билүү гэж бид нар эргээд асуултын тэмдгийг эхчүүд бид нар тавих хэрэгтэй болсон шүү. Тэгдэг штэ гэр бүл ингээл нөгөө аавсаа аахгүй ингээл ээж хараад ээж нь ирлээ гэсэн бүндгэн жаа. Нөгөө ээж тэнд өглөөл те нөгөө өглөө ээжийн дүрд хитэн дүр тоглодог бай те. Нэг болохоор нэг хуртаа нэг болохоор нэг л хайлахын гэсэн ээжийн дүр тоглоод тэгээ ээж өөрөө хичнээн дүрд хуурдаг вэ. Тэр хичнээн дүр хувиргал тэр хүүхдүүдийг эр нөхрийг яаж уймраа тэднийг заримдаа ингээд ямар стрессэнд оруулдгаа ерөөсө тооцдог байхгүй бид нар. Харин тийм яа. Тэгэхээр ерөөсө би өөрөөсөө хэлгэрэн штэ. Тийм ээ харин яг хүмүүжил чи ерөөсө тэгж яригадаад байгаа байхгүй юу? Би яг томрол заримдаа яалч өдөр ологч дийлдэхгүй штэ. Манай нөх хүү өдөр чи ихрүүд байхгүй юу? Тэгэл уурлал зэр яалчгүй л бачуур штэ. Тэгэнгүүт аав нь ингээд цухтаагаал намайг уурлахаар тэгэхээр хүүхдүүд нь яг ардаас нь дэгдээ хийшгүй. Би яангууд нөгөө чин цуурч ингэж гүгээд тэгснэ би бодсон. Би ямар ээж юм уу мангас юм. Би мангас ирлээ гэдэг аав нь тэрнээс ашиг. Нийгэм нь өөр тий бидний өссөн төрсөн орчин хүмүүжил тэр тухайн үеийн одоо ямар нийгэм бид нар ч өчнөн олон нийгмүүдийг үзчихлээ шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр болгонд бид нар яг тэр үеийнхаа нийгмийн хандлагаар тэр үеийнхаа бид нар хүмүүсүүдийн харилцаагаар өөр хүмүүсүүдийг хязгаарлаад байдаг. Харилцаа гэдэг чи ямар хязгааргүй үлээ тийм ээ. Тэгэхээр тэр хүүхэд өөрийнхөө харилцаагаар тийм сайхан ертөнцийг бүтээж авч байхад бид нар очиж тэнд нь хаалт хийгээл те болохгүй бүтэхгүй чи тэгчгүй ингэчгүй гэл ингээл те. Тэгэхээр энэ одоо үнэхээр харьцангуй бас маш их яригддаг сэдв болцсон байна тийм ээ. Ээжүүд өөрсдөөсөө дотроосоо л бидний имийг хайж олох хэрэгтэй. Тэгэхээр ямар гэрт сайхан байдаг вэ гэхээр амар амгалан гэртэл хамгийн сайхан хайр оршд юм билээ. Тэгэхээр нөө эцгийн эзгүүд гэр хоосон, эхийн эзгүүд хайр дутуу гэж үгддэг шүү дээ. Тэгэхээр энэ их хүн өөрөө хайраар дүүрэл их хүн тэр гэр бүлд амар амгалан тогтооход ирэхээр гэрт ямар ч хэрүүл гардах юм байл шүү. За тэрийг би бол амьдрал дээр үзсэн. Ягаад гэвэл үзсэн гэдэг маань би өөрөө дадуулж байгаа байхгүй юу? Тэгэхээр Ариунаагаа тэнд очиод нэг юм шуугуулаад тэгэл ингээл ингүүд нөгөө хэдэн ирчүүч нь нүдэн бүлтгнөөл те ингээл ямар өргөмөр байдаг те. Тэгэхээр тэр хүчирхийллийг манайд хийгээд байгаач бас яг нүд амаа ингээл чи яагаад тэгсэнгүү ингээл муусаа юм уу та нар гэл ингээл те. Гэхдээ тэгэхээр чин тэр бид нар ирчүүдээ буруутгаад байдаг. Ирчүүд та нар биднэрт хайрыг өг гэдэг ингээ ирчүүд бид гэтэл хайрыг өгч гинүү гэдгээ бас бодох хэрэгтэй. Яг ирчүүд гэрт нэг скандал үүсгдэг юм байлээ шүү. Ер нь ингээл ажиглаад байхад ирчүүд хөөхөн бидний аргаагаал ТV хайртаа тэгж байгаа үсттэй те гэл ингээл ахт нь манайд энэ чи яагаад ингээл их юм бол тэр хүчирхийллийг эмгтэй хүмүүсүүд ихэнхдээ амаараа үгээрээ тэр хүчирхийллийг бид нар үүдүүлдэг байдаг. Тэгэхээр бид нар хүчирхийл гэдгийг бид нар те нэг өөр юмар бодоод байдаг шүү дээ. Одоо ингээд хүчингийн хэрэг ч гэдэг юм янз бүрийн юмар бид нар бодоод байдаг. Гэтэл тэр үгэн хүчирхийлэл тийм ээ. Тэр сэтгэлээр хийж байгаа бодлын хүчирхийлэл чинь өөрөө яаж тэр гэр бүл ир нөхөр үр хүүхдүүдэд тусаж байгаа гэдгийг бид нар хизэж боддог байх. Энийг бол бодмоор байгаа. Би яг ингээд сүүлийн үед яг боддог болоод байгаа штэ. Одоо хүүхдүүд хэрэлдэж задлахад очиж зохицуулдаг байсан бол илүү өөртөө зохицох орон зай өгж уйлах хугацаа эднэр өгж тайвшруулдаг болоод байгаа штэ. Бүр болохгүй л чихээ таглаа өөрөөхөө 0-дор сууж муугаад нэг тиймэрхүү бас бодох штэ тий. Тэр нэг ч одоо хүүхдүүдтэйгээ ерөн чөлөө цагаараа одоо хамгийн их очих дуртай газар ч гэдэм үү. Хамтдаа ингээд одоо сэтгэлийн стрессээ тайлгаж ярилцах тийм цагийг голдоо хаана очиж хийхийг хүсдэг вэ? Боддог вэ ерөн? Ер нь яг хүүхдтэйгээ ярилцах хэрэгтэй юм байл гэж боддог.
очих газраас илүүтэйгээр те хүүхдийнхаа яг нүд рүү харж агаад ингээд хүүхдийнхаа тэр гоё ертөнц маш сайхан ертөнцийг сонсоод тэдэртээ ингээд нээлттэй ярилцахаар ямар сайхан юм ярьдаг гэж хүүхдүүд. Би хүүгээ бүр өөрөө хараад ийм жоохон хүүхдээс би хүүгээ жоохон гэж бодсон чинь ямар том юм ярьж байна. Тэгээд бид нар хүүхдээ дандаа жоохон гэж боддог. Гэтэл яг тэд нартай нээлттэй өөрөө ярихгүйгээр тэдрийг сонсохоор за та нарыг тэгээд үзээрэй. Зүгээр хүүхдүүд бидраас илүү юм ярьдаг юм бэл. Нийгмийн тухай, дэлхийн тухай, өнөөдөр нийгмийн цөөхөн тухай, улс төрийн тухай тэдэрт мэдэхгүй юм алга. Үнэхээр гайхамшигт. Хайр дурлалын тухай, тэгээд ингээл ямар сайхан юм те хүний хүндэтгэхийн тухай тэгээд би ингээд хүүхдээ хараад би ингээд за би үнэхээр хүүхдээ дутуу үнэлдэг байсан юм байна. Би зөвхөн хүүхдээ сонсох хэрэгтэй юм байна гэж бодсон. Саяхан би хүүтэйгээ тийм яриа өрнүүлсэн баг. Тэгээ миний хөө яг юу гэж бодож байна? Ер нь яг юу гэж боддгоо гэл ингээд бас. Тэгээ би юу ч ярихгүй зөвхөн хүүхдийнхаа ярьж байгааг л цаг сонссон баг. Тэгээд би яг юу гэж хэр хүүхд бол яг одоо цагтаа л байдаг юм байна. 18 хүрсэн хүүхд бол яг ингээд бидний одоо 40 50 хүрсэн хүн шиг тийм муу санаа бол арай байхгүй шүү дээ, тийм. Тэгэхээр хүүхдүүд бол яг одоо цагтаа байдаг учраас хүүхдүүдийн нүүрэнд нь гэрэл тэ нүдэнд нь гал бадарч ядг юм байна. Яг бол тэр өнгөрсөн ирээдүг хизэж боддгоо. Хизээж тэр уурлагтаа яг одоо цагтаа л хүүхд уурладаг байхгүй юу. Тэрс та намайг тэгсэн чинь тэгээ вэзтэй та намайг ингэсэн чинь ингээ вэзтэй гэж жоох хүүхд ярьдаггүй шүү дээ. Тэгэхээр тэр хизээж тэр жоох хүүхд ярьдаггүй. Тэр хүүхд яг одоо цагтаа хайлган цайлган гиннээрээ байдаг байхгүй. Тэгтээ тэр хүүхдийн бодол нөгөө Михайлдыг бодол би гэдэг ярьдаг шүү дээ бид нар тэ. Тэр хүүхдийн бодол ямар гайхамшигтай. Тэгэхээр бид нар хүүхдээ сонсох хэрэгтэй юм бэл. Тэгжээж энэ хүүхдийн ертөнц өөрөө юу төлөвлөж байгаа тийм ээ. Цаашдаа юу хийх бодолтой байгаа. Тэр бүхийг бид нар сонсох хэрэгтэй юм бэл. Тэгвэл тэгээ та тайвширч. Үнэхээр гоё маш сайхан тайвширлыг ав. Тэгэхээр би хүүхдтэйгээ юу гэхээр заавал ууланд очиод чи агаарт гар гээл те. Ууланд очиод одоо чи надтай яар гэх юм. Зүгээр л хүүхдийнхаа тэр сайхан ярих гэсэн тэр ертөнцийг л сайхан төвчээртэй хэршиг суугаад сонсох хэрэгтэй юм бэл. Ариунаач гоё бага насныхаа дурсамжаас бас ярил л та. Мэдээж таны бага нас бол урлагтайгаа шууд холбоотой тий. Та урлагт чи энэ амьдралаа энэ насаа бол зориулж байгаа хүн шүү дээ тий. Ер нь ингээд авьяас гэдэг чи ер нь яад юм бэ? Одоо нөгөө нэг авьяас 1% тий хөдөлмөр 99% гэдэг. Одоо би хүүхдээ ярьж байгаа одоо тэр ер нь зөв юм уу буруу юм уу? Би яг ингэж боддгоо шүү дээ. Энэ одоо би баг цэцэрлэгт байхаас миний нэг хүн болгоныг өөрийн нэг одоо ингээд эрэхтэй энэ хорвоо ертөнцид эрэхтэй нэг чадвартай ирдэг, авьяастай ирдэг. Тэрийг олж нээж илрүүлэх нь хамгийн чухал юм байна те. Тэгэхээр би хүүхдээ заавал математикч ч юм уу, заавал хуульч бол гэж би хэзээ ч хэлэхгүй. Гуталчин хүн ч юм уу, эсвэл зүгээр таксины жолооч хүн өнөөдөр бас сайхан амьдрал явж шин. Тэгэхээр би хүн болгон урлагийн авьяастай бас болох албагүй тийм ээ. Гэхдээ өнөөдөр маш олон дуучид монголоор дөрвөн болцсон байна тийм ээ. Тэгэхээр миний энэ авьяасыг хөгжүүлэхэд энэ авьяасыг нээж илрүүлэхэд миний ээж хамгийн их тус болсон. Ээж маань миний одоо цэцэрлэгт байхад миний цэцэрлэгийн дуу хөгжим багш байсан. Би хаануул дургийн 46 дугаар цэцэрлэгт боороход ээж маань тэнд цэцэрлэгийн багшаар ороод ингээд намайг дуулуулдаг, бүжиглүүлдэг. Миний юу дуртай хийх гэсэн болгоны маань ээж нь маань дэмждэг байсан байна. Тийм учраас би дуртай ажиллаа хийгээд явчихсан. Би 10 жил тогтоо тийм онц сурлагатай хүүхэд байгаагүй. Би зөвхөн хичээлийнхаа эхний нэг 10 мөрийг цэжлэл би тоо бодох дурггүй те хичээл суух дурггүй дуусгал дуртай тийм хүмүүс байсан. Тэгэл эхнийхээ 10 мөрийг хилжээл тэгэл зах чи багш нар намайг дэмжээл дөрөв юм гаргацдаг л байсан байхгүй. Тэгэхээр би нэг тийм айхтар математик ч юм уу дуучин болоход тийм их юм хэрэггүй байгаа зү. Хэрэггүй. Авьяас олоод энэгээрэл би өнөөдөр те арт түмдэн дуугаад дуулаад сайхан амьдрал явж байгаа. Тэгэхээр энэ дэмжлэг 10 цэцэрлэгт байхдаа ээж маань маань дэмжээд ингээд цааш нь хөгжүүлээд явцсан. Дараа нь 10 жил ороход галмад хоош маань дэмжчихсэн. Тэгээ 10 жилээ төгсөнгөт соёл эрдэнэ хамтлагт ороход ухнаалаар маань дэмжиж явцсан. Би бол энэ хорвоо дээр хамгийн азтай. Яг гэвэл хинч намайг тийм юм бол гэж хүчирхийлэг байхгүй. Яг миний авьяасыг дэмжээл маань за энэ хүүхд дуучин болох хэрэгтэй юм байна гэл ингээл маань дуртай газар маань би дуучин болмоор байна гэсэн. Тэгээд намайг соёл эрдэнэ дагалдан дуучнаар оруулсан. Тэгээд би энийхээ буйнаар л сайхан амьдчихна. Урлагийн буян ихээ гэдэг шиг тийм тийм. Таны бас нэг анхны клипи чинь аав нь бас нөгөө ивент хийдгэж бас хийлэгжсэн гэдэг нэг тийм. Миний анхны тоглолтыг. Анхны тоглолтыг юм уу тийм. 1997 онд болсон Эрос номер 1 тоглолтыг аав маань хамгийн сүүлийнхаа мөнгийг надад өгчээсэн хадгалсан мөнгөө. Ягаад гэвэл аав маань ажлын их мундаг чадвартай хүн байж байгаад гинт илгэний битгний хагалгаанд ороод 7 удаагийн хагалгаанд ороод группт орсон байна.
Тэгээд тэр чинь ажил хийжээс өнөө цуглуулсан хэдийн юм ал охиндоо өгнө шүү дээ тий. Тэгээд тэр хамгийн сүүлийнхаа мөнгөийг 1997 онд тоглолтыг маань дэмжиж, CD-г маань дэмжиж, ингээд тэрнээс цаашаа би явсан. Тэгэхээр аав ээжийн дэмжлэг зөвхөн хүүхдийг хөгжүүлэхэд тийм ээ. Тэр чадварыг нээхэд ээж аавын дэмжлэг маш их хэрэгтэй байгаа. Тийм ээ. Тэгэл өгчих юм бол бид нар хүүхдүүдийг чи заавал ийм байх ёстой гэдээ яриад тэр хүүхдийг дарамтлаад авах хэрэггүй юм байна гэж бодсон. Тэгэхээр тэр авиас чадвараа яг зөв авиас чадвар өөрт байгаа тэр оршихуйд нь байгаа авиас чадварыг зөв нэгээд олоод харчих юм бол багш нь юм уу, аав нь юм уу, хинэн юм уу, эмээ нь юм уу те нэгэд олчих юм бол хүн цаашаа хөнгөө амьдарчдаг юм байна. Тэрийг хөгжүүлэх хэрэгтэй тэгтээ зогсож болохгүй тийм ээ. Тэр тоглолтыг ингээ хийсний дараа тоглолт дуусдаг штэ тий. Ингээл маш олон алга таашаал гоё бэлгөө цэцгүүдийн дараа та аав чаартайгаа уулзахад ямар сэтгэл төрж ирсэн. Аав чаар маань яг тайзны ард талд ирсэн байсан. Тэгээд аав маань нэлээд турцсан. Аав маань яг тэрнээс хойш 97 онд би тоглосон. Аав маань 2000 онд бурхан болсон. 3 жил. Тэгтээ би ааваасаа мөнгө авчаад аавдаа тэгж хэлжээс. Аава би энэ мөнгөж танд заавал өргүүлж өгнө. Танаас авсан мөнгөө гэд. Тэгээ би нөгөө энэ тэнд дуулаад яах одоо нөгөө олсон нөгөө мөнгөө дандаа аавдаа аваачид баг ч гэсэн өгдөг ус. Тэгээ аав маань шаалдаг ус. Миний хөө аавдаа ирэл мөнгөө өгөх юм тэгээд эргүүлээл ааваас аваа явчих юм дөө гэж өгсөн нэр тий. Тэгэл тиймч клип иймч гутал хувс гэл ингээл те урлагийн хүнд чинь ингээл доороос ахуулаад дээр ямар их юм хэрэгтэй болдог үлээ. Эмэгтэй дуучны ажил бол асар их байдаг. Энийг хүмүүсүүд нэг дуучин хүн болох амархан гэж ойлгоод байдаг те. Агтал тайзан гэдэг чинь өөрөө гоо зүүн боловсрал тийм ээ. Этик, соёл гэд ингээд ямар олон давар ингээд шинж чанаруудыг дагуулж явж байдаг үлээ. Тэр нь мэддэхгүйгээр үзэгчдийг, сонсогчдыг хөгжүүлж яадаг байхгүй. Тэгэхээр би зүгээр л нэг одоо нэг ингээд нэг өмд цамцтай гудамжны нэг халтар хувцастай өмд цамцтай гарвал энэ тайзны соёл гэдэг юм биш шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ болгоны ард тал зөндөөн олон юм дагаж явдаг учраас урлаг гэдэг маань өөрөө нөгөө хүнд ямар их олон таашаал мэдрэмжийг өгдөг үлээ. Тэгэхээр энэ урлагийн боловсрал, урлагийн хөгжил, урлагийн тэр урлагийг дэвжиж цааш нь дэлгэрүүлэх гэдэг юм маань урлагийн хүмүүс маш том хариуцлага болж байдаг гэж боддог л та. Тэгээ би өнөөдөр нэг энэ интернетээс нэг фэйсбүүкээс нэг өгсөн тех одоо тэрийг тээж авчих гэж байна шүү дээ тий. Тэгэхээр бид нар чинь урлагийн энэ сайхан өв соёлыг заримыг нь дэлгэрүүлж юм. Өөрөөсөө бас тээгч нар болцсон байна тийм ээ. Өөрөөсөө бас өв соёлыг бас бүтээж байгаа хүмүүсүүд болцсон байна шүү дээ. Тэглэг яг та мэдээж одоо Монголд олон зүйлүүдийн анхдагч хүн шүү дээ. Тэгээд одоо сая яг таны ярьсан шиг Монголын эстрад урлагт бол та хамгийн том нээлт одоо яг тэр эмэгтэй дуучдын соёл, хувцлал, тайзыг бүрнээр нь эзэмж үзэгчдийг байлдан дагуулж тэгэл тэр таны зургнуудыг ийм жижиг нөгөө шкафанда дээр наагаал тий. Тэр цагаан цамцтай юм гоё хард өвөлтэй зураг. Үнэхээр гоё байлаа шүү дээ. Одоо ингээд нөгөө өөрийнхөө жинг хадгалахтай нөгөө эмэгтэй хүмүүс чинь жингээ барина гэдэг чинь айгүй том асуудал шүү дээ тий. Ер нь төрсний дараа ингээд эмэгтэйчүүд маань тархлах хандлагатай байдаг. Таны одоо ингээд жингээ яг нэг одоо тий норм барьж авч байгаа бүжиглэхтэй чинь шууд холбоотой юу? Та л айгүй сайн бүжигч шүү дээ. Тий, ер нь бол бүжиглэн тэгээд би ингэдэм хүн ер нь ухаантайгаар спортоор хичээлэх хэрэгтэй юм байна гэж би одоо ойлгосон. Шинжлэх ухаантайгаар. Шинжлэх ухаантайгаар. За. Бид нар арай хуучин гэдэг нэг юм одоо хоолны талаар ч юм уу, спортын талаар ч юм уу нэг тийм танин мэдхүн мэдлэг бид нар байхгүй бах та. Тэнц сайн, энд сайн гэсэн болгон дээр бид нар гүйччихэд хамаг юм эвдүүлчдэг байсан шүү дээ тий. Тэгээ тэнд ч турах хэвээр тий тэнд очиод нэг тий ингээл тэнд очиод турах хэвээр өнгөт нь очиод нөгөө турах юм хэрэглээл идэж уугаал тий. Гэхдээ би тэр багш нарын ачлалыг тэр багшийн өгсөн мэдлэгийг би бол үгүйсгээгүй. Үнэхээр би үргэлж талархаж явдаг. Тэгтээ эргээд бүх юм өөрөө дотроосоо хүн тэрийг ойлгож ухаарах хэвээр юм байна. Энийг шинжлэх ухаанчаар бодож энэ нь тэгвэл ингэдэг юм байна. Нүүр сус нь ингэдэг юм байна тийм ээ. Хэрвээ хит их хөдөлгөөн хийгээд спортоор ихтүүлэх юм бол зүрх юм уу судасны юунд зүрхний одоо энэ юунд одоо ингээд бас юу ачаал өгөж ингэж хүн нөгөө цөмрөх гэж ярьдیں۔ Спортоор хит их хичээлгээр тийм цөмрөөд ингээ гүлийгээд унтчихтаа болчдөг үе байдаг байхгүй бид нар. Тэгэхээр энэ болгоныг ингээ би нөгөө өөрөө биеэрээ туулж үдсэн хүний хувьд мацаг барайл тий тэгэл өлсөөл тэгэл эргээл ингээл мацгаа болиол тэгэл тэр ч сайн одоо махаа идэх хэрэгтэй гэхээр махаа идээл тий тэгэл нэг хэсэг цагаан холтон болж үзэл ингээл бид нар чи яан зүрээр өөрөө туршиж үзлээ шүү дээ. Тэгэхээр тэр хүн болгон давтагдчихгүй тийм үү. Тэгэхээр тэр давтагдчихгүй тэр шин чанар мөн чанаргаа бид нар өөрсөндөө тохируулж тэрийг гаргах хэрэгтэй юм бэл. Одоо бид нар чинь
хагас жил амьдарсан эмэгтэйчүүд гэдэг чинь биднэрт спортоор хит их хичээлж өдөр болгон хичээлүүд бидний одоо зүрх юм уу амралт тэр юмд бас тэр болгон зохицохгүй байх жишээтэй. Тэгэхээр энэ болгоныг бид нар их шинжлэх ухаанчаар зөв өөртөө ухаалгаар одоо гоо сайхан болох тэр дотоод гоо сайхныг байгалийн гоо сайхныг олох тэр гадаад байгалийн гоо сайхнаа бид нар яаж тэнцвэржүүлэх үү гэдэг юмаа л бодож олох хэрэгтэй юм бэл. Тэгэхээр би одоо яг ийм гэ та нарт хэлчих. Ариунаач тэгдэг гинлээ гээл те. Тэгээд ингээд тэр хүн болгоо өөр учраас өөр. Тэгэхээр надад би уургийн дутагдaltaй байна уу? Би ямар эрдэс бодисын дутагдaltaй байна те. Тэр болгоныгоо тэнцвэржүүлэх тэр шинжлэх ухаанчаар хэрэгжүүлэх тэр юмаа л өөртөө зөв хэрэгжүүлэх л чухал юм бэл. Тэрнээс мах идэх сайн гинлээ, шар тос идэх сайн гинлээ, мацаг барих сайн гинлээ гэхээр эн чинь бас нэг болохгүй болчиход байна л да. Тэгэхээр би хүн аз жаргалын өөрийнхөө аз жаргалын гармоныг ялгаруулдаг өөрийнхөө сонирхдаг тэр фитнес юм уу ямар нэг юмар хичээлэх хэрэгтэй юм бэлээ. Та ер нь аз жаргалын гармоныг ер нь юунаас авд юм бэ? Та юу хийхлээр магадгүй амар аз жаргалтай байд юм бэ? Хаана очихаар юм бэ? Нэг юм байна. Би яг наадах чинь бид нар аз жаргалыг эд материалаас эсвэл эр нөхрөөсөө эсвэл үр хүүхдээсээ ч гэдэг юм уу те. Тэгэл эсвэл хин нэгэн одоо оюун санааны удирдагч багш нараасаа ч гэдэг юм уу тэнд очихороо би аз жаргалтай болчихно гэж хайгаал өгдөг те. Тэгэхэд энэ дотоод руугаа аялах, энэ дотоод байгаль руугаа аялах аз жаргалыг бид нар хизээч хийдэггүй. Тэгэхээр бид нар яад вөхөр ээж нарын хамгийн гол алдаа нь эсвэл бид нар өнгөрсөнтэйг очиж зуралдчихдаг ээж нар те. Тэгээд хэд тэгсэн чинь тэгээд ингэсэн тэгсэн чинь ингэж явчихдаг те. Тэнгүүд ирээдүйд болоогүй. Тэр байш нь одоо хизээ болох юм болоо бүү мэд те. Эсвэл одоо хизээ бид нар мөнгөтэй болох юм болоо гэл ингээл те. Юурээс ингээд зөвхөн ээж нарыг хараад байхад хизээч ээж нар одоо цагтаа байдаггүй юм шиг надад санагд. Ээж эсвэл өнгөрсөнтэй ирээдүй хоёртаа зуралдчихдаг. Эсвэл хүүхдийнхээ ирээдүйд эсвэл болоогүй ажлынхаа ирээдүйд эсвэл өнгөрсөн тэр минь ингэжсэн тэр минь ийм байсан тэр ийм байжээ гэд ингээд хоёр ертөнцид ингээд уягдчихдаг тийм ээ. Тэгэхээр аз жаргал хаана вэ гэхээр яг одоо цагт л байдаг юм бэл. Хүч одоо аз жаргалтай байгаа үстэй. Аз жаргалтай байна. Би аз жаргалтай. Одоо цагт хүн ямар нэгэн тийм одоо өнгөрсний нийгмийн тухай боддоггүй байхгүй юу? Тий бид нар одоо ингээ одоо тэр болохгүй гэж ярихгүй байгаа зү. Яг одоо бид нар аз жаргалтай. Тэгвэл одоо цагт л аз жаргал байдгийг нэг би ойлгосон. Тийм байна. Тэг яг тийм байгаа зү тий. Яг тийм. Тэгэхээр бид нар энийг л одоо цагтаа л байгаад байх хэрэгтэй юм билэ. Тэгэхгүй бол болоогүй уран бүтээлийн төлөө би шаналал те. Тэгэл өдөр шөнөгүй би нойргоо хончлоо. Уран бүтээлийн маань тоглолт хизээ юм бол хизээ CD маань гарах юм бол гэд шаналал байвал нөгөө аз жаргал маань байхгүй болчихно тийм ээ. Тэгээ Ариунаагч уран бүтээл ярьсан дээр нөгөө мэдээж уран бүтээлч одоо таны ажил бол мэдээж соён гэгэрүүлэх гэж үүсэлт одоо хувь нэмрээ оруулж явж байгаа зүйл. Тэгээд таны одоо клип одоо дууны үгнүүд ч маш юм утга төгөлдртэй үгэн дээрээ маш их нөгөө одоо анхаарал хандуулсан байдаг шүү дээ. Та ер нь бол утга санаагаа та өөрөө зохиолчтой хэлж одоо захиалж хэлдэг үү? Ер нь бол харилцан ярилцж байгаад гаргадаг клип. Миний нэг өөрийн баримтлагдаг зарчим байдгийн. Одоо сая ерөнхий сайд соёнгийн гэрээлийн тухай их сайхан үг хэллээ шүү дээ тий. Тэгээ би юу гэж боддгоо гэхээр ер нь оюун санаа энэ гэгэрлийг өөртөө бий болгоогүй арт хүн бол мөхдөг гэж боддог. Тэгэхээр арт хүн юун дээр босдог вэ гэхээр арт хүн бол соён гэгэрлээр л босдог байхгүй. Тэгэхээр энийг бол тэртээ 800 жилийн өмнө тий. Манай 800 жилийн өмнө Монголын арт хүн юун дээр боссон? Соён гэгэрлэр л боссон шүү дээ. Манайх гэгээр нэхэр нүдэ анаад бясалгаал ингэж суuna гэж ойлгоод байдаг те. Эсвэл цагаан хоол идэх ч гэдэг юм уу те. За мэдээж хэрэг хоолтой холбоотой юу холбоотой, сэтгэлтэй холбоотой юу холбоотой тийм ээ. Тэгэхээр бид нар энэ өөрийнхөө сэтгэл бид амар амгалан, өөрийнхөө сэтгэл бид нар хайр, өөрийнхөө сэтгэл баяр баясгалан, аз жаргал энийг тогтоогоогүйж бид нар өнөөдөр хүний хөгжлийн тухай яриад хэрэггүй болов уу гэж боддог. Тэгэхээр энэ бүх зүйл маань урлаг дээр эргэж холбогддог. Одоо уран бүтээлч миний хувьд тийм ээ. Тэгээ би яг мэдээж одоо дөнгөж 22 доо байхдаа ч юм уу дандаа салсан, хагтсан тий. Тэр чинь угаасаа нөө цаг цагаараа, нас насаараа хүний хөгжил явагдчихдаг шүү дээ тий. Тэгээ тийм дуудуулахаар илүү сайхан ч юм шиг тий. Гэхдээ тэрийг дуулдаа гэд би тэрийг бас хайж болохгүй. Тэгээ одоо энэ биний дуулсан гэж буруутгаж болохгүй. Тэр чинь дуулагдах л ястай амьдрал сайн мó аз жаргалтай аз жаргалгүй гэд бид нар нэг өөрсдөө нэг тийм нэг заагийг бий болгочоод байна шүү дээ сэтгэлтэй заагийг. Тэгээ энэ муу хүн энэ сайн хүн гэдэг ингээд нэг сэтгэлтэй би тэгээд хардсан байгаа учраас тэрийг бид нар өөрсдөө зааг бий болгочоод ингээд 20 бий болгочоод байгаа байхгүй. А гэтэл үндэ яг
хүний мөн чанарт бол хүний сэтгэл дотор энэ оршихуй дотор бол сайн муу гэдэг юм байдгүй юм байна. Нас гэдэг юм байдгүй юм байна. Энэ хязгааргүй юм байдгийн байна. Энэ чамдын юм байдгийн байна гэдгийг би их олон зүйлээс ойлгож мэдэрсэн. Тэгэхээр би уран бүтээлээ энэ уран бүтээл гэдэг юм бол хязгааргүй юм байна. Уран бүтээлийг бид нар зөвхөн нэг хагцж байгаа хайраар хязгаарлаж болохгүй юм байна. Уран бүтээл гэдэг юм бол өөр үгээр явдаг юм байна. Тэр үгийг үгийн орон зай, тэр үгийн язгуурлаг байдлыг, тэр үгийн тэр эрхэмсэг гоо сайхныг, яруу тансаг байдлыг дууны уран бүтээлд шингээж өгснөөр дуу маань өөрөө хүмүүний зүрх сэтгэлийг дүүргэж өгч баяр баясгалан тэр сайн сайхан ухаарлыг авчирч өгдөг юм байна гэдгийг олон дуунаас олж харсан л та. Тэгээ миний нандин учрал гэдэг дуу миний нэг фэн надад тэгж хэлсэн. Энэ таны нандин учрал гэдэг дуу бол ханийн тэнгэр гээлгүүлдэг дуу юм байна гэж нэг фэн сонсогч маань хэлсэн. Тэгээ би ямар сайхан юм бэ гэ би ингээ бодоод нэрээ дууныхаа үг ингээ бодонгууд цоодлын хулган маань тэр дууны үг тийм мөнхийн усыг би тэ уруулнаас чэнамси хайрнэ үнсэлтэрэ чи өглөө бүхэн сэрэгэж гэд тэр үг маань өөрөө ямар нандин халуун тэр эр нөхрийг тэр ямар гоё аргадаж дуусан дуу байна тий. Тэгэхээр энэ үг гэдэг юм тийм ээ энэ үгийн яруу тансаг байдал монгол хэл гэдэг энэ ямар ихтэй сайхан байна гэдэг би дууныхаа үгнээс ойлгож авсан. Нандин уран бүтээл харваг дүүргэж дэрэгдэн байгаа ч гэдэг дуу. Гэр бол болох гайхалтай дуу. Хэн болгохын дуу дуулж байна. Одоо бүр миний шар ус босоод тийм үү. Ариунаач тэгдэг шүү дээ. Уран бүтээлч хүний эмзэглэл, баяр баясгалан, аз жаргал бүх юм шууд уран бүтээл дээр нийл байдаг. Та тэр нөгөө харваг дүүргээд гээд тэр дэрэгдэн байгаараа гэж тэгэхэд нэрэл одоо Ариунаа ихч яг л ингээл ингээд хамтайгаа хамтдаа ингээ харваг дүүргээд ингээл гоё аз жаргалтай байгаа юм байна. Таны сэтгэлийг бид нар бас авч харж шүү дээ. Тийм шүү дээ. Одоо хараа тэр ихний мөрийг би дуулахад би ер нөхрөө бодож дуулсан. Чиний эзгүүд би цамцыг чинь дэрлэж унтахад гэдэг. Тэгэхэд би яг нөхрийн эзгүүд цамцыг нь би үнэрлээд дэрлээд унтчихсэн. Тэр би жаргал зовлон би өөрөө туулсан эмэгтэй байхгүй. Тэгээд би эмэгтэй тэр чинь амьдын хагцар тийм үү? Нөхрөө явуулсан дээр нь хэлмэгдсэн дээр нь ингээд ямар олон ямиг би хүнд хэлэхгүйгээр би тэнд очиод хашгираад хэлүүд хэлэхэд байсан. Гэхдээ би энийг бууж өгч байгаад маш төсвөр төвчээртэйгээр би энийг давсан байхгүй. Тэгээд тэр дууны үгэд болоход би уйлж байгаа дуулсан. Яг л би зүрх сэтгэлээр нь тэрийг мэдэрсэн учраас тэр дуу илүү амьтай, илүү сүслэг болсон болов гэж бодож байгаа. Тэ ингэрт минь урт наслаараа, инхрийлэлд минь удаан жаргаараа, хонгорхон зүрхнээсээ гой хорвоог дүүргэж дэрэгдэл байгаараа гэд манай цоодлын бол үнэхээр энэ дуу гайхамшигтай сайхан бичсэн. Өөрөө ч бас энэ амьдралыг нөхөр нь би чилэрхэд тун хэцүү байх үед энэ дөрвөн мөрд манай цоодлын холонд орж ирсэн гэсэн. Тэгэхээр дууны үг гэж ингэж хүнийг босгодог ингэж хүнийг сэргээдэг. Тэгээ би нөхөртэй энэ дууг сонсож манай нөхөр цонхоор хараад ингээд манай нөхөр ингээд хамран шархаад уйлж исэн. Яг асах. Тэгээд би хань минь би чамдаа энэ дууг би чамд зориулсан шиг би хантай хэлчихсэн л та. Үг болгоно тий. Сайхан дуу гэдэг тийм сайхан тий. Нөгөө сайн дуу цагийн аясыг даах чадвартай байдгаа гэд бас нэг мундаг хүн хэлсэн байдаг. Тэгэхээр сайн дуу гэдэг бол цагийн аясыг даатгалтай үнэхээр ийм сайхан уран бүтээлээ сонсож энэ дуучинтайгаа бас яг энэ зуунд ингэж амьдарч байгаа нь бас яасан сайхан хэрэг вэ? Үнэхээр гоё дуу шүү тий. гайхамшигтай. бас сайхан дуу бүтээж байгаа манай Даш Балбар ахсны Тэнгэр шиг бай гэдэг яруу найраг шүлгийг та нар мэдэн дээ. Гэрэл бол бүр сайн мэдэн дээ. Энэ дууг би шүлгийг дуу болгосон. Дэндийн бүрүүд орж байгаа 1958 онд бичсэн Тусгаар тогтнол гэдэг яруу найргийг бас дуу болгосон. Энийг би яагаад энэ дуу бүтээх болсон бэ гэхээр одоо яг энэ орчин цагийн 21-р зууны залуучуудад их оронч үзлийг зөв төлөвшүүлж тэднийг зөв мэдрэмжийг өгөх юмсан. Их орон гэдэг чинь өөрөө ийм байдаг юм уу? Тусгаар тогтнол гэдэг чинь нэрээ ийм одоо ийм их одоо хүч хөдөлмөр хүний одоо тийм ээ ам нас цус одоо юу гэдгийг тэр их тэмцлэр тусгаар тогтнолоо монголчууд олж авсан шүү дээ тийм ээ хэдэн зуунаар дамжиж тэгэхээр энэ тусгаар тогтнол гэдэг дуу би дуулах юмсан гэж яагаад энэ яруу найргийг дуу болгоод
төрийн сойрхолд шаруугаад өгөөд ингээд энэ дуу болгосон. Дэндийн бүрэлд орж байгаа би маш их олон сайхан дуунуудыг дуулж исэн. Тэгтээ Тэнгэрээс дэндийн бүрэлд орж байгаа миний тусгаар тогтнол дуу болгосон баярлалаа гэж надад нэг тийм хэлж байгаа юм шиг тийм мэдрэмж надад байнга төрдөг. Яг гэвэл дэндийн бүрэлд орж байгааг би маш их хүндэтгдэг. Миний одоо энэ зүрх сэтгэлд хамгийн том орон зайг эзэлдэг Яриунаа аригч ийм сайхан хүн, галзахтай хүн шүү дээ. Тэгээд одоо энэ даш балбар агсны тэнгэр шиг бай гэдэг Яриунаа аргийг магадгүй бид нар шиг унаж боссон, амьдралдаа тисэж үлдсэн те энэ янз бүрийн юмыг туулж үтсэн ийм хүмүүсүүдэд зөндөө байгаа шүү дээ бидэрт мэддэгтэй. Тэр хүмүүсүүд зориулж би энэ тэнгэр шиг бай дуугаа бас бүтээж гаргаж байгаа. Таны нэг бас гоё үг гэдэг чинь эмэгтэй хүн өөрийгөө нөө эвдэд сур, эвлүүрээ сур. Тэгэхээр тэр яг л танд л тохирцсон үг юм шиг л санагдаад байдаг шүү. Өөр хүн бас яг ингээл эвдээл, эвлүүлээл тэр чинь тийм амархан зүйл юм уу? Тэр чинь хэцүү шүү дээ. Магадгүй яг таалт тэрнийг чадах байхаа. Би зөндөө хүмүүсүүд байгаа. Тийм зөндөө хүмүүсүүд байгаа. За энэ яг Ариунаа ягчил битмэн гэж хүмүүс одоо энэ үгөө тохирохгүй юм байна гэж бодчихсон. Одоо багшийн хэлсэн үг, одоо чамжлан багш маань хэлсэн. Төвчээртөө хүн хантай байдаг юм аа гэдэг гоёг хэлсэн байгаа. Тэгэхээр одооны залуучууд маань бас одоо салт манай нийгэмд бол аюу их байгаа шүү дээ. Ер нь бол залуучууд бид нар юун дээр алдаад байгаа юм бэ? Тэ гэр бүл болоод маш олон хүүхдүүд тэ өнчирж юм. Та ер нь энэ дээр үзэл бодлоо шүү дээ. Ээжийн нар хүүхдүүдээр хайж явж юм тийм ээ. Эцэгт нүрдээгээд эсвэл одоо янз бүрийн байдлаар яг би бүх ээжүүдийг тэгж хэлэхгүй. Гэхдээ тийм ээжийн нар бас байна тийм ээ. Зүгээр амьдрал бууж өгөх үедээ бид нар бууж өгөх хэрэгтэй юм бэл. Буулт хийх үедээ тийм ээ. Зарим үед бид нар буулт хийгээд буугаад өгсөн үедээ бид нар би ялагдчихлаа гэж зарим хүмүүсүүд боддог баг. Гэхдээ яг зөв цагтаа зөв үед тэрийг мэдэрч бууж өгөх нь өөрөө маш том ялалт байдаг баг. Тэгэхээр надад амьдралд Ариунаа чи буугаад өгөө. Нэг ийм болцсон юм чи буугаад өгөө гэдэг надад тийм буултыг хийх үе миний амьдралд би болсон учраас би тэрийг тисэж үлдчихэж байгаа. Төвчээртэйгээр өөрөөсөө давхгүй төвчээр гаргаж байгаа би давж гаргасан. Тэгэхээр амьдрал нөө тисэж үлдэхийн тулд хүн бууж өгөх хэрэгтэй болно да тийм ээ. Тэгээ бүгдийг буруутгаад бүгдийг тэр юм байсан бид нар ялах хэрэгтэй гэдэг гэх юм бол бас нэг их ялдаггүй, амжилт олдоггүй. Тэмцлээс тэмцэл бий болно. Хүчирхийллээс хүчирхийлэл бий болдог баг. Тэгэхээр амьдралд тисэж үлдэх ухаан гэдэг манай Баттхан доктор хэлдэг байсан. Монголчуудын хамгийн том ухаан бол тисэж үлдэх ухаан байсан юм аа. Тэр одоо яг нөө тисэж үлдэх ухаан чамжуулагч хэлсэнтэй нийцэж байна да тий. Тэгэхээр энэ тисэж үлдэх ухааныг эмэгтэй хүн л бий болгож чаддаг байхгүй. Эмэгтэй хүн илүү их энийг ачааг үүрдэг. Эмэгтэй хүн ч одоо ямар их ачаа үүрээд байгаа юм бэ? Энэ эмэгтэй хүн боож төрсөндөө зарим үедээ одоо эр хүн болоод төрсөн бод амарч байсан юм уу гэж бодогдоод байх юм. Ямар олон юмыг бид нар ингэж залуусаж тэгжээж энэ ертөнц оршдог юм бэ? Тэгжээж энэ хорвоо ертөнц оршдог. Тэгжээж энэ Монгол улс оршин тогтнодог. Бид нар Монгол улсын энэ ирээдүйн энэ авч явах үр хөвгтүүдийг бид нар төрүүлж байна. Энэ орчлын ертөнцийг энэ бид нар орчин ертөнцөөс цаанаасаа бүтээгдэж ирсэн им хүн гэдэг чинь өөрөө тийм хүн холбоогоор ямар их хэмийг дамжуулж өгдөг юм бэ те. Агт бид нар энийгээ мэдэхгүй би ялагч байх хэвээр, би тэмцэгч байх хэвээр, би байлдагч байх хэвээр гэдэг ингээд бүх хэмийг өөрийнхөө нурган дээр тэрийг бид нар дандаа сөргөөр бид нар авчирч өөр дээрээ наадаг. Агт амьдрал гэдэг маань өөрөө яг ингээд эргээд харахад ямар энгийн мөртлөөсөө ямар жоохон юм дээр тогтдох юм бэ гэдгийг бид нар хизээч мэдтгүү л дээ. Тэгэхээр энийг бид нар заавал ялагчаар юм уу? Заавал бид нар тэнд очиж орилж шгарснараа бид нар ялахгүй шүү дээ. Ялахгүй байхгүй юу? Тэгэхээр би Монгол ээжүүд, эхчүүд, зарим нэг эмэгтэйчүүдээс би юу хүсэж байгаа гэхээр битгий дандаа орилж шгарч байгаа ч өнөөдөр нийгэмд орилж шгардаг хүмүүсүүд асар их болсон байна. Мэдээж нийгэм хэцүү байгаа, нийгмийн бүрдүүлдэг хэсэг нь хүн өөрөө. Бид нар өөрөө хүнийхээ хөгжил дээр өөрөө бид нар бусдаас буруугаа хайж хахаар өөрийнхөө дотоод ёс суртахуун, өөрийнхөө дотоод этик, өөрийнхөө дотоод байгаль дээр л тэр дотоод гоо сайхныхаа байгаль дээр бид нар анхаарал өөрийнхөө хөгжил дээр л бид нар анхаарчвал нийгэм хөгжих юм шүү. Тэгэхээр тэр хувь хүний хөгжил болгон, хувь хүний зөв үйлдэл болгон өөрөө нийгэмд ямар хувь нэмэр оруулах вэ? Тэгэхээр чи нийгэм чинь хүнээс л бүрдэж байгаа шүү дээ тий. Тэгэхээр бид нар заавал нэг улсад очиж наагаал заавал тэрнийг дорж дулмаа гэдэг хүнээс болж би одоо инглээ гэж энийг наагаад авах хэрэггүй болов гэж бод. Өөрөөсөө л энийг эхэлчих хэрэгтэй. Одоо тэгээд нөх хүүхдүүдэд бас ингээ харах юм аа. Тэгээд за би хүмүүжүүлэл хүн болгоол инглээ гэж бодоход яг энэ нийгмээс л бас хүнтэй суугаад идэг. Тэгэхээр нийгэм тэр аяараа л
одоо хөгжүүн сайхан тий. Зүгээр л хүүхдээ өрөөч. Таяр тэр өглөө болон хүүхдээ ир нөхрөө өрөөж. Би бол одоо өрөөлийг хайр харамгүй талархлыг хэлдэг болсон. Өглөө босоод би заавал талархал хэлнэ. Тэ миний одоо өөрийн гэр бүл болсон тийм ээ. Миний энэ насны маань төшөг болсон. Хандайн баярлалаа. Тэ миний өөр хүүхэд болж ирсэн миний хүүдэн баярлалаа. Эдрийн маань ирээдүйд учрах тэ ханууд нь ийм багасаа энэ маань ийм сайхан хүүхдүүд маань хайраар дүүрэн тэр дүүрэн амьдралыг бид нар өрөөлөөрөө л дүүргэж л та. Тэгвэл өөр хүүхдүүд чинь сайн сайхан явна шүү дээ. Ерөөсөө л өрөөж. Би бол өглөө болгон өрөөж байгаа манай хүүхдүүд за алдвал алдчихлаа гэл дээ тийм ээ. Эргээл тэр сайхан болно шүү дээ. Ээж нь өрөөлөө. Тий, ээж нь өрөөгөө байгаа юм чинь тий. Тэр бүх юмны гол учиг тэр галыг, тэр уран мэтгэл, тэтгэлийг тэр бүх юмны цоожийг ээж л өгдөг штэ. Тэгээ хүүхд гэртээ орж ихдээ ээж л гэж орж ирдэг үстэй тий. Ээж хаана байна? Ээж хаана байна гэд бидний хаалга үргэлжил нээлттэй байдаг. Айсан чи ээжээ гэж айдаг тий үстэй тий. Нэрээ өрөөл гэдэг чинь айгуу гоё. Нөгөө ээжийн нөгөө үг бас санамсаргүй хийсэн болгоомжгүй үгнүүд бас хараал авчих талтай энэ гэж бас одоо тий бидний ээж эмээнэр дээр ярьдаг штэ. Тэгэхээр амнаасаа гарч байгаа хий болгоныг өрөөсөө тэгэж хайр наргүй хамаагүй хийж болохгүй гэдэг. Нэрээ өрөөх чи одоо нэрээ мө сайхан. Бурхан гэж хин бэ гэсэн чинь таны ээж юм аа гэдэг үг чи яг одоо таны хэлээд байгаа зүйлтэй нийцсэн. Одоо 85 хүрсэн хүн бол одоо 85 та сайхан буурайнаар байна. Ээжийн буурайнаар манай хатан ээж 13 төрүүлсэн. Одоо 86 та сайхан буурал байдаг. Тэгэл манай хатан ээж үгүй ээж та яагаад ийм сайхан байгаад байна? Үгүй таны царай чинь бүр ямар ч үрчлээ алгаа тий. Үгүй та бид нар чинь тэгэл өдөр болгон арчлаад ингээл идэх гэсэн чи миний хөө сайхан боин. Манай ээж боин л гэдэг. Зүгээр боин. Одоо тэгээ энэ сайхан ямиг бид нар одоо ингээл тий баг байсан ч их байсан ч боин гэж сууж авах хэрэгтэй. Нэр гоё юм. Амар амархан. Ерөөсөө уралдаггүй манай хатам ээж. Боин гэд. Тэгсэн чи манай хатам ээж нэг гоё байдгийн. Дөнгөж би нөгөө дуучин болоод Эрус гэл надад ч нэг чаяг өгцөн те. Манай нөгөө CD гаргаж байгаа нөхдүүд маань. Таны Эрус ч Аариунаа болцсон. Тэгэл тэгсэн чин хатам ээжээс нэтгүүлч чил ярилцлага алсан гинэ. Тэгсэн чин танаа одоо ингээл охины чинь ингээл Эрус гэдэг ах юм. Та одоо охиныгоо Эрус гэхээр одоо юу гэж боддгоо гэсэн чи. Өө минийхээ усаас өгсөн нэр чи сайхан нэр байдаг. Тийм сайхан үгийг манай хатам ээж хідээ суужсэн. Өтөч усаас өгсөн нэр гэж бодож шүү дээ. Мундаг хариулт. Усаас өгсөн нэр гэж бодсон гэж байгаа. Ямар сайхан те. Тэгэл одоо ерөөсө бүгдээрээ боин гэж сууж те. Бас юмыг болгох бүтэх талаас нь ээжүүд болгодог штэ бүгдийг те. Болохгүй байгаа юмыг ээжүүд болгодог. Өө болно минийхөө гэл хүүхд ирсэн ч болцоо минийхөө болцсон гэж бид нар сууж яадаг үстэй те. Ариунаа ихч маань одоо хайрын цахиа авч байгаа юу? Хайрын чат гэл. Фэнүүдийнх нь гоё сэтгэл зөндөө байдаг аах. Тэмчэнээс онцолж яриад Ариунаа ихч. Одоо хизэж мартагдахааргүй тийм гоё. Одоо сонирхолтой. Сүүлийн үед нэг цахиа авсангүй. Гэтэ комментууд нөө доор бичсэн сонсогчдын маань фэн үнэхээр дандаа сайхан. Ер нь бол нэг 80% дандаа сайхан. Тэ тийм гоё коммент бичдэг шүү. Тэгэхээр би нийгэмд сөрөг хүмүүсүүд нь цөөхөн байгааз сөрөг хүмүүсүүд нь цөөх байдаг байхгүй юу? Бид нар тэгэхээр нөгөө энэ нийгэм болохгүй байна, энэ хүмүүсүүд болохгүй байна гэдэг. Гэтэл яг тэр муу хүнийг бас сайхан талаас нь харуул тэр хүн ямар сайхан чанар байдаг үлээ. Бид нар муу гэдээ бодчиход байгаа ш тэр хүнийг. Гэтэл тэр хүнийг муу гэж бодохгүйгээр тэр хүний зүрх сэтгэлийг нь сайхан чанарыг нь харуул ямар гоё сайхан шинж чанарууд ямар сайхан үйлдэлүүд байдаг үлээ. Муу хүн гэж байдгүй маар нэг ч. Бид нар л байдаг гэж бодоод байдаг байх. Тэр чинь зөвхөн бидний л харж байгаа үнцэг шүү дээ. Муу хүн ч сайхан зүйл байдаг байхгүй юу? Муу хүн ч гэсэн сайхан зүйл байдаг байхгүй юу? Яг хөө жоохон алдсан үнийг хитрхийн муугаар хараад харах үнцгээс салахгүй байсаар л нөгөөдхөө бас муу болгочих шүү дээ. Хүнээс шүү дээ. Тэгмээ харилцаа. Тэгэхээр бидний харж байгаа л үнцэг байхгүй юу? Далаа гүшээ хэлсэн үг гэдэг шүү дээ. Нэг мундаг хөлбөмбөгийн Английн хөлбөмбөгийн банкны дасгалжуулагч далаа гүшээ бид нар энэ хөлбөмбөгтөө сая ялсангүй хийсэнгүй. Тэгээ ингээд бид нар зөндөө их бэлтгэл хийлээ. Ингээд ямар их ажиллалаа бид нар энэ төлөө гэдэг. Гэхдээ чи тэр тэгж бодож байгаа өнцгөл өөрчилчихгүй юу та. Гэж байгаа байхгүй юу? Тэр бодож байгаа л өөр болгочих хэрэгтэй. Гэхдээ тэгэл чи сайхан би ялагдчихлаа гэж бодохгүй. Тэгээ амар амгалан сайхан болно шүү дээ гэж. Тэгэхээр бид нар тэгэл болчихоор зүгээр болчихж байгаа үстэй. Амархан юм байна уу? Тийм амархан байна үстэй те. Чи чамайг ингэндээ чи намайг би чамайг
чамд ялагдчлаа гэдэг ингээд 100-аал ивэл хүн 100-аал ах нь байна шүү дээ тий. Зүгээр бочхоо хурчилж шүү. Жоо юм байна тий. Тий нэг юм л юм хурцчихсэн. Тэгэхээр ер нь ингэдэг юм уу? Одоо ингээл тантай ингээл ярьслах хийгээл байж хахад магадгүй ингээд та ингээд аягүй гоё тийм амар амгалан байна тий. Сэтгэл зүгээ гоё ингээл удирдах чинь биднэрт одоо жишээлх юм бол одоо ингээл дөнгөж 30-д гараал яж хахад заримдаа сэтгэл зүй чи удирдахдаггүй шүү дээ тий. Заримдаа болчингүй үг хийж заримдаа тэгээд би өөрөө нэг тэрийг туулаад үтсэн учраас миний насан дээр хит их бити стресстэйсээ тий. Одоо та нарын 30-д наснда зүгээр л амьдралыг харах өнцгөл эерэг болгочихвол хэрэгтэй. Тэгэхээр эерэг хандлагыг өдөр болгон өөртөө дадуулаад байвал амархан юм байна. Амархан юм байна тий. Тэгэхээр чи хэцүү шүү. Дадуулах хэрэгтэй. Дадуулах хэрэгтэй. Өдөр болгон нэгэ дадуулаад өөрийгөө ажиглаад за энэ Ариунаа гэдэг нөхөр яаж вэ те. За энэ өнөөдөр жоохон ширүүдэд хүн хамаагүй гэжлээ дээ те. Гэт ингээл өөрийгөө ажиглаад маргааш тэрийгэ багсчихгүй юу. Өнөөдөр 10 хүн шүмжлэх байсан бол ядаж те 10-аас за нэгийг нь болоод 9 хүн шүмжилчихгүй те. Ингээд багсгаад яваад байх хэрэгтэй байхгүй те. Тэгэхгүй бол манай чинь бөө шүмжлэгч нар те. Тэгээд бусдыг шүмжлээд өөрөө нэг л их сайхан амт шүмжлээд байна. Бусдыг шүмжлээд байна те. Тэгээд зүгээр нэг өдөр нэг шүмжлэхгүй байгаа та нар үзээрэй. Тэгэхээр сэтгэлд ямар эерэг хандлагыг бий болдог гэж бусдын тухай нэг ярихгүй байгаад тэгэл зөвхөн ингээд дандаа эерэг хандлагыг бий болгоод. Та түрүү хэлжсэн шүү дээ. Насаал ер нь бол бараг тоо тий одоо та ер нь яг одоо өөрийгөө тийм нас гэж байхгүй. Одоо нэгсэндээ бүх юм одоо хаасан чанартай ч гэдэм үү тий амьдрал чинь ийм зүйл. Би яг энэ дээр нэг л юм ойлгосон. Одоо би нэг хичээлийг байнга өөртөө дадуулж байгаа. Юу гэхээр дэлхийн ертөнц 3D-гээс шилжээд дэлхийн шилжилт рүү орчлоо. Би өөрөө тийм юмыг судалж унших дуртай. Тэгэхээр одоо бид нар 3D, 4D, 5D гэдээ яриад байна шүү дээ. Тэгэхээр бидний 3D амьдрал юу гэхээр бид нар яаж нэхэр бусдыг шүүмжилж जैन те өдөр болгон бусдад гомдолж जैन тийм ээ. Тэгэл бусдыг буруу шааж जैन. Ингээд энэ бүх юм 3D амьдрал болж जैन. Болохгүй байна, бүтэхгүй байна. Бид тэгж ярьдیں۔ Бид нар хоорондоо. Өө энэ 3D өнөөдөр 3D амьдралаар амьдарчлаа те. За 4D-ийг орё гэл ингээл те. Тэгэхээр дэлхийн ертөнц өөрөө цаанаасаа бүх юмаа шинжилж байгаа энэ том шилжилтийн үед бид нар байна. Одоо нэг бомбын 900 чи оюун санааны 900 ирж байгаа гэж ярьж байна. Тэгээ өнөөдөр ягаад хүн болгон шударгын тухай ярьж байна. Хүн болгон үний тухай ярьж байна те. Хүн болгон зүрх сэтгэлдээ үнийг хайж эхэлж байна. Гэтэл үнийг бид нар хинээс хайгаад байна. Үнийг өөрөөсөө хайх хэрэгтэй те. Өөрөө үнэн амьдрах хэрэгтэй болж эхэлж байна да те. Тэгэхээр ийм том шилжилтийн үед ирсэн бид нар өнөөдөр яах ёстой вэ? Бид нар 5D юм уу 4D амьдралаар өөрсдийнхөө амьдралыг бүтээх хэрэгтэй. Тэр нь ямар амьдрал юм гэхээр хайр, баяр баясгалан, амар амгалан тийм ээ. Аз жаргалыг одоо цагтаа бүтээх байхгүй. Тэгээ би юу гэж хэлэх чинь гэхээр ээжүүдийгээ одоо цагтаа байя, бүгдээрээ одоо цагтаа л аз жаргалтай байя л гэж хэлмээр. Дөрөвдөө ялцгаая. Хоёр тоосон шүү дээ. Би ер нь тэгвэл айгу дөрөвдөө юм шүү. Манай төр сүүл ичээд болдоо. Тэгэл юу чадахгүй мэлийгээр баясаа явах. За тэгээд өнөөдөр бид бүгдийн сайхан нэвтрүүлэгт таныг одоо хүрэлцэн ирсэн маш их баярлж байна. Урилгын минь хүлээж авсан танд баярлалаа. Тэгээд гороо мэдээчүүдтэй гоё юу хэлээч өнөөдөр чи ийм гоё өнгөнгийн цэцгүүд те. Тэгэл ээж хүн чи яг тийм штэ. Нэг далаа дээр нэг чулуу байлаа гэж бодъё те. Далаа дээр нэг ингээд чулуунууд байхад тэр чулуу болгон өөр өнгөтэй өөр юм гэсэн судалтай штэ те. Тэгэхээр би нөгөө хүн болгоны тэр ертөнцүүдийг бид нар хүндлэе те. Тэр хүнд ч гэсэн зөндөө олон сайхан чанарууд байна. Тэгээ би энийхээ тэр сайхан чанаруудыг харахын тулд ээжүүдээ тэгээ энэ ертөнцийг бид нар бүтээгч нар ээжүүд штэ. Бид нар төрүүлж гин, өсөж гин, сургаж гин, уучлж гин, инэрч гин, ачилж гин. Тэгэхээр ээжүүдээс тэр хамгийн их зүйл тэр гардаг. Тэгэхээр энэ нийгмийг бүтээдэг хүмүүсүүд бол ээжүүд. Ягаад гэвэл ээжүүд төрүүлдэг учраас, ингээс нь сүү асгардаг учраас. Тэгэхээр энэ сайхан өдрийн мэндийг ижийн нартаа хүргье. Тэгээд энэ ертөнцийн бүтээгч бол ижийн хүн гэж боддог. Тэгэхээр байгаль их гэж бид нар ярьдаг шүү дээ, тийм. Мөнх тэнгэр эцэг байгаль их гэж ярьдаг. Тэгэхээр байгаль их маань ямар их олон зүйлийг төрүүлээд, ямар их олон зүйлийг зүгээр хүн төрлөختөнд өгдөг байлээ. Тэгэхээр байгаль ээж ууралдаггүй зүтэй. Чи өнөөдөр миний нохог зулгаагаад идчихлээ гэж ууралдаггүй те. Тэгэхэд бид нар нөгөө нэг өдрийг ч гэсэн ууралахгүй ижээ болгон аз жаргалтай амьдралыг өөрөө бүтээгч учраас бүх ижээ нартаа аз жаргалыг үргэлж одоо цагтаа бүтээж агаарай л гэж хэлээ. За. Баярлалаа. Энэ ламур брэнд манай бас Монголын одоо бас үндэсний үйлдвэрлэгч. За гялалаа ямар сайн. Одоо 100% органик бүтээгдэхүүн бас манай
зочдын гарын бэлэг болж ичж байна. Баярлалаа. Азаада баярлалаа. Болроодо баярлалаа. Дөрөвдөө баярлалаа. Дараа ариун нагчтай болцоход тавдын болсон байна. За ингээд олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрөөр үзэгч та бүхэндээ ээжүүд нэвтрүүлэг цааш нэг дугаарыг хүргэлээ. Зочдтой уулзах болгонд заавал нэг ухаалаг авах юм тийм гайхамшигтай. Нөгөө ариун нагчийн нөгөө түрүү чи сая айгуу гоё үгийг бас яг санууллаа. Нэрэл хүн те өнгөрсөнтэйгөө зууралдах биш, ирээдүйдээгээ те санаа зовох биш. Яг л өнгөрсөндөө л амьдарч яг л энэ үедээ амьдарч чадах юм бол аз жаргалтай амьдрна гэсэн шүү дээ. Тэр энэ үнхээр гоё үг байна те. Би яг одоо аз жаргалтай байна. За ингээд нэвтрүүлэг өндөрлөе. Баярлалаа. Баярлалаа. Юм яриа л ах шимжтэй шүү. Өндөрлөе дог.